Багаангийн хүүхдүүдэд үдийн цайг олгож ирснээр баггүй хугацаа өнгөрсөн. Нэг талаар хүүхдүүдийн гид сонголтод сатарлаггүй хичээлийг хийх боломж өгдөг байгаа ч нөгөө талаар үүнийг төрсөн асуудлууд тасрахгүй байна. Саяхан 34-р зам сургуульд 200 гаруй хүүхэд үдийн хоолндоо хорцсон бол өнгөрсөн баасан гарагт орчин сургуулийн хүүхдүүд мөн хоолндоо хорцсоочээ. Өнгөрсөн сар хаалт дүүрийн 34-р дунд сургуулийн сурагчдад өдийн цайнд нь хонсон бодагаар хоол бэлтгэж өгснөөс болж хүүхдүүд ташраараа хордож 200 гаруй хүүхэд эмнэлгийн тусламж авахд хүрсэн бол өнгөрсөн 7 хоногт улс төр урлаг соёлынхны хүүхдүүдийг сургадаг орчин сургуулийн сурагчид хоолндоо хорцсон хэрэг гарлаа. Орчин сургуулийн хүүхдүүдийн дундаас одоо өвчл гарсан. Энэ өвчллийн одоо дагуу халдварт өвчин судлалын үндэсний төвд бид хандсан. Халдварт өвчин судлалын төвийн тантал судалгааны алба тодорхой мэрэгчлэг манай сургууль дээр 10, 11, 12-ний өдрүүдэд ажилласан. Хүүхдүүдээс тантальтын судалгаа авсан. Тодорхой өвчин хүүхдүүдээс бас шинжилгээ авсан. Энэ шинжилгээний одоо урьдчилсан дүгнэлт 14-ний өдөрт хаш гарсан. Энэ одоо урьдчилсан дүнгээр 1000-аар илэрсэн хоолны хордлого гэдэг нь тогтоогдсон. Одоогоор мэргэжлийн хяналт болон халдварт өвчин судлалын үндэсний төвийн тосцоогоор дээр ажиллаж хүүхдүүдэд шинжилгээ авсан. Шинжилгээний дүн хараахан гараагүй байгаамаа. Шинжилгээнд хамрагдсан 194 хүүхдийн биеийн байдал харилцан адилгүй байгаа төдийгүй 2-3 хүүхэд эмчилгээ хэвтэж эмчилүүлжээ. Хорлого авсан сурагчдын биеийн байдал сайжирсан гэдгийг албаны их сурвалж хэллээ.